Хэлэлцээ нээгдэх юм бол. Хил 23 оноос өмнө нээгдэх лээ л үү? Яасан юм? Юу болсон? Эмээ, цагаан сараар хэдэн ач хучлагтай юу бэлэглэх вэ? Санд минь. Сандраад ах юу хийсэн бэ? Өнөө өглөө манай гэрт ийм болоод. За хүүхдүүдээ, цагаан сар боллоо. Хүмүүсийн гар цайлах юу бэлдвэл зүгээр вэ? Оймс. Хил хаалттай шүү дээ. Тэгвэл майк. Хил хаалттай. Сорочка. Хаалттай шүү дээ. Хөзөр. Хил. Манай тамийнхаа нүүдэл бэлэглэе л та. Амар байна уу та? За, амар байна уу? За, миний хүүхдүүд эдээ амс. За. Оо за. Халуун сайхан бууц. За, янз. Янзтай шүү дээ. За. Орц. Юу орцсон бэ? Энэ буузны амтанд орчлоо. Янзын байгаас. Нагнаад л авч штэ. Гоё штэ амээ. Дэлхийг дайлах Монгол брэнд нүүдэл буузаар зочдоо дайлна. Захиалга хүргэлтийн мутас 77 тэг тэг 70 70 бах ИПХС хувьцаат компани. Минийхөө. Яасан их олон юм зүгээр вэ? Гангстерууд хэзээ ч стилээ алддаггүй маа homie. Юу мэ? Мами.